бас олгож одоо Монгол хүн бүхэн залбирч байгаа, бас хүсэж байгаа, мөрөөдөж байгаа. Тэгээ энэ хэцүү л дээ. Энэ хэцүү төсөл байгаа. Би юугаараа хэцүү гэхээр гурван том эрсдэл байна уу гэж би хараад байгаа. Нэгдүгüрт нь бол улс төрийн масштаб эрсдэл байна. Хоёр хөршийн масштаб эрсдэл байна. Ер нь бол жижиг үндэстэн, жижиг эдийн засгийн орон том мега төсөл хэрэгжүүлнэ гэдэг бол маш их эмзэг юм байна гэдэг бид нарт маш их том гашуун сургамж байгаа шүү дээ. Эгэн голын хасан цахилгаан станцаас ахуулаад. Тэгээ энэ дээр бас нэг юм их сэтгэл зовоос юм битсэн байна л да. Олборлогч компаниудын хараат байдалд орох эрсдэл үүсэж байна гэж. Олборлогч компаниудын хараат байдал. Нөгөө PetroChina ч н одоо жилд 1.5 сая тонн түүхий нэт одоо боловсруулаад энд нийлүүлэх ёстой гэхдээ энийг багасгаад байгаа юм байна л да. Бас шалтгаанууд битсэн байна. Энэ бол улс төрийн том эрсдэл. Монголчуудын газрын тос хил газрын тосны өдр хэлэхгүй хэлэхгүй гэдэг том эрсдэл байна. Энийг нэгдүгээр нь яаж тооцож байгаа. За хоёрдугаар асуудал бол энэ хөрөнгө оруулалтын асуудал. Тэр зэсм хөрөнгө оруулалтын өгөөж асуудал. Одоо ингээд нийт төсөвч нь өөрөө 1.3 тэрбум доллар болчихсон. Энэ чинь зээл шүү. Зээл бол өөр монголчуудын төлөх ёстой өөр. Бидний Монголын нөгөө засгийн газрын өрн дээр чинь 1.3 тэрбум долларын өр бичигдэж байгаа ирээдүйд. Энэ бол зөвхөн үйлдвэрийн өртөг зардал би яриад байна шүү. Одоо дахиад дамжуулах хоол. Эсвэл төмөр зам. Яг өнөөдөр энэ боловсруулах үйлдвэрийн нийт төсвийн өртгийг хэд болгож байна одоо? Яг хэд болгож байна? Та нарыг тооцоож байгаа. Тээцүү дэгэнтэй тооцоогоор. Оюутлогоон хөрөнгө оруулалт шиг одоо ингээд 2 тэрбум байцгаад одоо ингээд 6-7 тэрбум болцдог шиг ийм том хөрөнгө оруулалт болоод дахиад энэ өөр болоод тэгээд нөгөө нэг эргэн төлөх хугацаа гарах 1 литр бензин ямар өртгтэй гарах вэ гэдэг нь монголчуудад сонирм байгаа байхгүй юу? 1 литр бензин ямар өртгтэй гарах. Энэ тооцоо судлаг та Яндан сайд нэг мэрэгжлийн хүн байна. Монголчууд. За энэ хамгийн чухал нэг минут. Байна. За 3 дугаар асуудал бол нэг түүхий хэдийн асуудал байна ма. За үнэхээр ингээд энэ түүхий хэдэн жилд ингээд 1.5 сая түүхий тасхгүй гаргахгүй ингээд энэ компаниуд нь хавчаад боогоод боловсруулалтаа одоо багсгачвал та нар ер нь яаж энэ эрсдлийг тооцож байгаа юм бэ? Улс төрийн эрсдэл, эдийн засгийн эрсдэл. Энийг ер нь баг нээлттэй биш энэ хаалттай чуулганаар бид нэг бас нэг сонсомоор л байгаа юм да. Сонсомоор. Энэ гурван том эрсдлийг та нар яаж тооцоолж вэ? Улс төрийн эрсдэл. Тэ мэ? Хөрөнгө оруулалтын эрсдэл, урдварт нь түүхий эдийн эрсдэл. Энэ дэр нэг яндан сайдаас би нэг хариуцлагатай хүний үгийг нэг сонсомоор ах юм. Би ч биш Монголчууд ер нь сансах хэрэгтэй. Энийг бид нар барих хэрэгтэй. Бүтээх хэрэгтэй. Өөрийн бензинтэй болох хэрэгтэй. Энэ монголчуудын эрх ашиг. Гэхдээ эгийн голыг бид нар барих гэж барьж чадахгүй байгаа шүү дээ. Төмөр замаа бид нар барих гэж яаж хэдэн жил бид нар дотор нь хэрэлдүүлөө зодолт болов ингээл ийм л нөхцөл байдал үүсэж байгаа шүү дээ. За, Яндан сайд 83. За, энэ хамлан гүшүүний асуултанд хариулъя. За яг харахгүй газрын тос босоолох үйлдвэрийн одоо хүчин чадал бол 1.5 сая гэж одоо үндэслэхтэй анх одоо орд ашиглалтын гэрээ буюу 2010 оны үед хийгдсэн одоо PetroChina дайчин тамсан компанитай хийгдсэн орд ашиглалтын гэрээний дагуу 1.5 сая тонн одоо олборлох хүчин чадалтай энэ үндэслэлт тоон дээр үндэслсэн байдаг. А сүүлийн жилүүдэд болохоор л газрын тос борсуулах одоо сүүлийн жилүүдэд болохоор л PetroChina дайчин тамсан компанийн олборлолтын хэмжээ бол жилэрх тутам буурч байгаа. За энэ бол хэд хэдэн нөхцөл байдлыг бол тайлбарладаг. Нэгдүгээр болохоор л одоо эрчим хүчний хомсдол гэж тайлбарладаг. Энэ шалтгаанаар болохоор л одоо Чойбулсангийн одоо станцын хүчин чадлыг 50 мегаваттаар нэмэгдүүлэх юм ажил бол хийгдэж байгаа. За хоёр дахь нэг хүчин чадал бол одоо бас хоёр дахь нэг шалтгаан бол одоо бас устай холбоотой асуудал ярьдаг. Гүний усны ашиглалт холбоотой асуудал. За гурав дахь асуудал болохоор бол бас орон нутгийн одоо орон нутгийн удирдлагатай холбоотой асуудал болон ажиллах хүчтэй холбоотой асуудлууд яригддаг. Тэгэхээр PetroChina дайчин тамсаг компанитай бол одоо 2024 ортлох хугацаанд олборлолтын хүчин чадлыг одоо ажим ажмар нэмэгдүүлэх талаар бол одоо биднээс холбогдох яриа хэлцлүүдийг хийж байгаа. За түүхийн хувьд бол өнөөдөр биднээс энэ PetroChina дайчин тамсаг компаниас гадна энэ хуулийн төсөлд оруулсан нэг бас нэг асуудал байж байгаа. Тэр бол өнөөдөр бол давсд 31 буюу тосон 19 одоо тамсаг 21 гэсэн талбайнуудын хуучин багтаасан том талбай байсан. Эндээсээ тосонгийн буюу тамсгийн талбайнуудыг ялгаж аваад үлдсэн давсд 31 гэдэг талбайг өнөөдөр л энэ газрын тос босоолох үйлдвэрийн
одоо шилжүүлэх талаар энэ хуулийн төсөл биднээс бас одоо авч үзсэн байж байгаа. Тэгэхээр газрын тос босцох үйлдвэр маань өөрийн гэсэн талбайтай болсноор бол энэ түүхий эдийн талаар за мөн бүтээгдэхүүн хуваах гэрээгээр өөрийн гэсэн талбай дээрээ гадаадын компаниудаас харилцсан гэрээ хамтран ажиллах гэрээ байгуулж бас энэ Петрочрын дайчин тамц